Bamboos компани. Үеийн өнжиг амттай өвөрмөц сайхан Монгол салаа. Таны төлөө 25 супер үйлчлэгэнд юу юу байгаа вэ? Хин цэвэрлэж өгөх, гэр бүлийн хувцсны хин цэвэрлэгээ, зургийн цом хийж өгөх, гэрийн цэвэрлэх үйлчлэгээд 25 супер үйлчлэгийг санал болгож байна. Арамын тэрэг үзэгчтэй VTV Телевиз X хөтөлбөр эхэлж байна. Уламжлалаар үзэгч та бүхэнд бас нэг сонирхолтой зочныг өргөн оролцуулж байна. Энэ хүн бол Монгол улсын иргэн. За Монгол улсын иргэдийн нэг болж тоологдож бидэнтэй цуг нэг агаараар амьсгалж Монгол улсын иргэн тоологдож мөн бидний хамт ажиллаж амьдарч байгаа юм л хүн. Надаа өнөөдөр цуг оролцож байгаа сэтгэл судлаач маань сэтгэл судлаач Дэмэтма уламжлалаар орж байна. За манай өнөөдрийн зочноор бол хог дүүдэг хүн. Таны алдар хэмэлэн? Батмөнх. Батмөнх. Тий. За ингээд нэвтрүүлэг эхэлж байна. Хог дүүдэг хүн гэхэр бүх нийгмээрээ за жигшин зөөвсөж гэж хэлэхэд чааш юм даа. Гэхдээ л бүгдээрээ нүднийхээ үзүүрээр хардаг. Тэр тусмаа адалдаг. Тэр тусмаа хог дүүдэг хүмүүсээс бага насны хүүхдүүд бол айдаг. Бид нар ч гэсэн хог дүүдэг хүмүүст хаяа нэг мөнгө төргөөж туслахдаа зүүн гараараа хаяж өгдөг. Эсвэл энэ хүмүүсийг хайрлж хүндэлж мэддэггүй. Энэ хүмүүс төрөлхийн одоо энэ дэлхийн доодкастын хүмүүс шиг хүмүүс юм шиг одоо бид нар нэг л цаанаал нэг л юу гэрцдэг. Энэ хүн бол ууг нь бидний нэг Монгол хүн. Дэлхийн хаан шинэ хүнийг авчиад тайл улсын иргэн бэ гэж асуувал би Монгол улсын иргэн гэж хариулна. Дэлхийн хаанаас ч очоод Бурхан багш ирээдч та хаан төрсөн бай гэвэл Монгол улсад төрсөн. Бас бидэнтэй адилхан сонгуулогддог юм л хүм байж. За Батмөх хаа. Би саяны миний ярьсан яриан та эмзэглээг үз. Үгүй ээ. Яг ихэр мэдээж таныг одоо өмссөн ийм уранхаа норхоо хувцастай нэлхэр дайг болчихсон тийм. Ингээд гудамжинд явж хахад тэгээд мэдээж дандаа хог гараараа барьж байгаа учраас одоо таны гар гурууч нь байнгын халтар тийм. Ингээд явчихэр хүмүүс жаахан адлах маягтай байдгүй юм ямар шиг байдгүй. Аа энэ хүн хүний хэл болдгүй юм байлаа гэнэ хөө. Зарим улсууд нь одоо дууддгийн. Аа. Дуудаад одоо тэгээд эд жоох юм уу гэнэ тэгээд зарим нэг 5-3 цаг өгнө. Зарим нь хил цаг өгнө. Зарим нь одоо нэг актер хулгайч явж байгаа юм шиг хөөд туудгийн. Аа. Тэгээд хүн хүний хэл болдгүй юм уу гэж би тэгжэл ойлгодгийн тэгээд зарим нь ямар болохоо баялаар цаваа юм. Энэ хорвоос ирэнд хогийн дотор хог төвд яг идэж байгаа юм нөхөр. Гэт одоо ярьж байгаа хөлт сонсогдгийг надад. Аа. Гэвь би тэгээд одоо яах вэ? Би бол одоо тэг төвд хитнэ гэж ямар юм баах вэ? Би тэгтээ бол юм. Миньгээрээ олсон 5-3 цасаа бол өөртөө зарцуулаад болж өгөл нэг ганц хэл мах. Нэг литр лөө. Тэгэл нэг ганц хоёр ганц толох энэ төр авал тэгэл харихыг боддог юм. Аа. Одоо актер дэх гараад ах юм байхгүй нэг юу яагаад их нэг зарим өдөр нэг 10 цагтай болно зарим өдөр нэг 5 цагтай болно. Аа. Тэгэл тэрнээр л өөрөө өртөө зөрүүлэл гэж жоох юм мэдээл. Тэгэл өдрийнхэн яг тэгтэл өнгөрүүлдэг юм. Хоёлаа ярил л да. Яаж яваад та хог төвдөг хүн болчихоо? Ер нь залуу наснда юу ямар ажил эрхэлж яв, ямар мэрэгчлээ хүм гэдгээс хоёлаа яриа эхлэх гэж бодчих. Би бол уулын Юу одоо хотлооны нэг дөр хонтор гэж байлаа. За. Одоо энэ 5 дугаар зүгүрийн дэд давхарт. Аа тэнд би дуслахын төлөв гэж хийдэг байсан. Аа. Тэгээд тэнд дуслахын төлөв хийж яваад тэгээд энэ тэнд гүрүүшгийн ажил хийдэг байсан. Гүрүүшгийн ажил хийж байгаадаа тэгээд би тэгвэн но толгоо суудаа гэдэг аатар хөлдөө юм байдаг. Аа. Тэр нь дарагдаад. За. Тэгээд тэрнээс болоод тарихын толгойд гинтлээ аваад. Аа. Тэгээ нэг мэдрэл юу өгч гэдэг тусаад. За мэдрэл өгсөн тусаад. Тэгээ гөрөвт авсан байхгүй.
Одоо тэгээд олон жил болж байна өөр үед би одоо өөр удаа тэгээд одоо тэр сэтгцийн юу гэдгээр л ороод одоо би тэгээд мэдрэлийн өвчин гэхээр ямар өвчин баг одоо ундаг өвчин ундаг болсон одоо алхаа бол мэдрэл муутай юм уу эсвэл галзуу хүн болох шүү дээ харин тий одоо тэгээд одоо тэгээд сэтгцийн эрүүл мэндийг хэр гэж үнэлсэн бэ тэгээд одоо тэр их одоо сэтгцийн өвчин гэж үздэг юм тий яг нөгөө гимтлийн гаралтай уналттай байх шүү дээ тий одоо тарих судасны бүдүрлэгтэй гэдэг одоо цайс нуусны гимтэлтэй гэж үзэл. Тэгээ одоо яг одоо тэгэл гүр өвчтэй олон жил явж байна. Би тэгэл одоо тэгэд хажуугар нь бас яа зүгээр байх үү гэж бодвол яг одоо юм шиг цав. Цоглож өөрийнхөө хоолны мөнгө нэмэрлээ. Тэгэл хоолныхаа мөнгө нэмэрлээ. Нэг олсон хэдэн цасаа тэгэл дондоо хоолндоо зориулна. Яг одоо нэг хэд гурван цасаа бол одоо нэг хоолндоо зориулод үлдээх нь үлдээж байгаа. Намар өвдөх хөвтөн болоод ирэхээр дэгдэд хүнд өгч болно гацхай нүүс авдал. Тэгэл тэр нүүсээр л лавр авдаг. Тэгээ одоо юу нь тоо бол одоо бол гудамжинд яг тэр чигээрээ гудамжинд амьдэрч хог түлж гороо хийх гэж нэрлэж байгаа тийм үү? Тийм гороо хийж ярддаг юм байлээ. Гороо хийх гэж ярддаг. Өнөөдөр би бас хүмүүсээс асуулаа. Та бүхний амьдралыг бас өнөөдөр өдөөс хойш явж бас судлаа. Гороо гэдгээс гадна энэ нэг юу яадаг юм? Цэцэг гэж ярддаг. За цэцэг. Цэцэг. Цэцэг төмөн гэж ярддаг. Аа. Аа тэгээ яг нь ярддаг одоо одоо хогчин бууд гэж нэрлэдэг бол үндсэн нэр нь цэгаанод. Цэгаанод. Цэгаан. Цэгаан. Цэгаанод цэцгээ төв зэнд гэж ярддаг. Та бас цэгаан байна шүү дээ. Одоо би цэгааны л таанд орж байгаа. Аа. Хогчин гэж нэрлэхгүй цэгаа гэдэг нэртэй. Таны үндсэн мэрэгжил юу вэ? Амины үндсэн мэрэгжил гэх юм бол одоо яг нь өрлөгтний мэрэгжилтэй. Өрлөгч юм. Одоо та нэг барилгын ажил даваад өрлөг хийлгүүлж чадах уу? Одоо өмнө нь ойлгохгүй тий. Одоо бараг 60 хүртэл нь одоо тэгэхэд олон жил одоо тийм хийгээгүй явж байгаа хүн л үү тий. Одоо ухаандаа бол би одоо цэрэгт байхдаа тэр их одоо сурсан юм байгаа. Барилгын ангид албаад байхдаа. Одоо энэ барилгын ангид батлан ангид одоо үлдэр хэмнээд ийм юм уудалд байдаг. 173 гэдэг. Тэнд би 72 онд татчихсан юм. Гэр бүл гэрэл юм байхгүй юм хөөхд ер нь байсан уу байсан юу болсон аа чи одоо гоочхар юм л төчөлд болох гэж байна бас бараа туу тий хөөхдтэй та хөөхдтэй хоёр хөөхдтэй хоёр хөөхд нь хана байна тий хоёр хөөхд одоо нэг нь хэнтэд байдгийг за нэг нь юунд байгаа энэ хойно эрдэнэтэд бай хоёр хөөхдөд тэгээд амдрын хоёул одоо уртталтаа гараад явсан Яг одоо 6 хүртэл одоо үтэн 2 юм тийм 6 болсон. Тий. 4 нөөд болсон гэсэн үг үү? Тий. Аа. Тэгэл тиймэрхүү юм уу та? Аа. Яг тэгтээ нэг яг одоо нэг баяр ёслолын үеэр над дээр ирдэг юм бол цагтвал ийм. Тэгээд ийм байдлаа ог мэдх юм байна тий. Мэднэ. Тэгээд би энэ амьдрал дуртай байдаг болохоор нэг бид нэг би зовоогаар яг үгүй би өөрөө тэгж боддог юм. Одоо та тий энэ гороо хийгээд цэгаан болоод цэцэг дүүгээд хэр удаж байна? Ань цэцгийг үү? Аа. Оо би ч одоо энэ ч одоо би 1000 долларын 70 оноос эхлээд л явж байна да. Бүр социализм уу юм биш. Тий. Тэгэх юм бол одоо бас тэр юм бол шамтхан ч байсан. Тэгэхдээ бол одоо энэ ундаанысаа одоо лаад мод гэдгийг бол авдаг гэж байгаагүй. Тэг. Одоо тэгэх юм уус. Хөнгөн цагаан. Хөнгөн цагаан төгөө дандаа яах. Яг тэгвэл хэлийн орон давхан мөнгөр. Мөнгөр огол огол гэдэг нь нэг хоёр суудаа ясаа гэж төгтөх. Тэгсэн бол нийлээд нэг 6 төгрөг, 5 төгрөг тийм л болно. Гэхдээ тэгэл нэг 10 цартаа болчихвол бүр их байх юм. Нэг кэл гурилч нь одоо тэгэл 3 төгрөг 20 мөнгө. Нэг кэл гурил төгрөг 60 мөнгөөр бодоод тэгэл 3 төгрөг 20 мөнгө. Ингээд 2 хэл гурилт нэг талхт 85 мөнгө. За нэг гурил кэл талх нь 2 төгрөг 20 мөнгө тэгтэл дэврэгүү ахтыг явж гэлтэн дэ. Тэгэхэд бол ер нь одоо таачих нь тийм олон хүн байгаагүй. Одоо бол хүн их олон болж. Танд ахトゥ байна уу? Аа. Ахトゥ нар
Баггүй би нөхөд. Тэгээд би хоёр ахтай байсан, хоёул оогч. Тэгээд нэг бүр социализм үеэс гэдэг ихлээр батмахгүй та баг энэ амьдрал чинь танд илүү ажил хийхээс илүүтэй санагддаг тийм байдал байна уу? Одоо би бүр баг ингээд өөр энэгээр оолныхон мөнгөд болоод баг сураад баг тасчихлаа. Тийм байна тий. Тий. Одоо тэгээд энэ дэл хөдлөхгүй л бол би тэгэл хоошоо онцно гэж үг. Группийн мөнгө авч байгаа юу? Аа. Группийнхаа мөнгийг авч байгаа юу? Авнаа. За ингээд үзэжтэй авахд бас хэлэхэд ямар хүн орж байгаа юм бэ гэж сууж байна. Өнөөдөр X хөтөлбөрөөр хог түүдэг хүн оролцож байна. За, болдкос түүж утсаа оролдоо, болдкос түүж үлгэшийн хөндлөө чи гэж анхааруулдаг. За, тэгэхээр зарим үе зэтгэл судлаач маань зочин маань ажиллаж байгаа. Би утсаараа та бүхний коммент постуудыг асууж болох асуултуудыг бас хянж байдаг. Хөтөлбөрийн үзэлтийн байдлыг бас хянж байдаг. Мэдээж одоо урдаа би ноутбук дэлгэж тавьчаад сууж бол ажил хийж байгаа юм шиг харагдав. Гар утсаар боломж байж заавал том юм дэлгэх шаардлага байхгүй. Энийг бас үзэгчтэй охи ойлгох хэрэгтэй. За Батмунх гэдэг нэртэй хог түүдэг хүн одоо оролцож байна. Хог түүдэг хүн гэсээр гомдох байх гэж би дотроо хиймэжсэн болооч гомдохгүй гэсэн болохоор би зоригтой хэлээд шүү Батмунх уучлаарай. За тэгэхэд хог түүж явахд ер нь юу юу тохиолдож байна? Одоогийн залуучууд их залуучууд их хог түүдэг болсон. Өөр жоохон жоохон залуучууд их аашар шинтэй байна. Хөө зарим нь туун. А зарим нь л одоо миний дошныгаа дэрэлээ энэ гэдэг юм. Аа энэ хэрэг л одоо таарлт налавч хас өшөө явах гэдэг тийм тийм. Зарим нь тодох гэдэг үүд. Зарим нь л зүгээр минь дуртай явж яддаг. Нэр байхгүй гэсэн зүгээр тагаар танддаг болтдаг. Ийм их хөл байдаг юм тэгэл. Тэгээ ер нь яг л тэгэл янз бүрийн усууд байдаг юм дээ. Нийлхүү гэдэг усууд их олон байдаг. Би тэгээ тийм өөр нь бол тийм юм байхгүй гэдэг. А нийлхүү гэдэг нь яагаад ямар гэхтэй нийлх юм гэхтэй нэг хэл ярих хувааж өгье. Би өөрөө уудах болохоор тэгдэг байхгүй. Тэгтээ тэгэд мамо даргуус мөвгөн энэ гэдэг нэмаг тэгдэг юм. Та архиуд хүү гэж ярьлаа. Хог түүдэг хүмүүс ихэнхэн сохтуу байдаг шүү дээ. Баянгай сохтуу явдаг тийм дээ. Та яагаад архиуд хүм бай? Би одоо угаасаа одоо төрөлх наснаас эхлээд ууж сураагүй болохоор манай аав бол өөрөө тамих татдаг уу? Архиуд уу? Ганцхан хамрын тамих татдаг юм байна. Тэгээ биднийг бол ерөөсөө бүгдийн ерөөсөө нэг архич уулгаж байгаагүй. Миний хоёр ах бол хоёулаа бас архиуд уу тамих татдаг тийм хүн биш. А тэр нөмдөө би бол тамих татна. Архиуд уу? Утдаг. Тэгсэн мэтлээ арих уусан хүний харахаар өөрөөр хүрээд идэв. Одоо нэг олон уу гаргаад хажиг шалмал дээр ирдүү хангай мэрэд дахар би өөрөө бас уур уурддаг байхгүй юу? Өөрөө дандаа одоо нэг ихэн доо одоо жодг гэх юм байдаг юм болоо гэж одоо би жодг болчихдээ юм болоо гэж арих уусан хүн харахаар би өөрөө цаашаа тогтоочдөг юм байхгүй юу? Өөрөө сураг болохоор Юунч өөрөө тэгээд яа гэх юм энэ архиг нь ууч гэдэг нь боддгоо шүү дээ. Тэгээд усууд яаж энэ хашиг мохоо юм ууд юм бол гэж боддгоо. Хог түүж яваад өдөрт хичнээн төр болдго юм бай. Юун дэн болно. Зарим өдөр нэг гайгүй явах нь юм насаа нэг материалаас болоодох юм бол зарим өдөр нэг 10 их хийчихнэ. Зарим өдөр нэг 5-6 мянга хийчихнэ. Өглөө зориулт яваад. Аа тий. За бүр нэг одоо залхуу хүрдэг гад ядах сууж байгаад за нэг аав таваар нэг гарлаа гэхэд бол 2-3 мянга сал хийчихэд. Нэг хаанч удаа явлаа гэхэд. Ундаанаас авт хүн. Тэгээ ундаанаас оргиний хэл лаад энэ төр яваад. За яг нэг хагас үтээс өдөр бол гайгүй яг хаа тэг нэг 10-20 мянган сал хийгээд авна уу зарим өдөр бол. Мөнгө цуглуулж гинүү та. Гэхдээ дандаа хоол нолохчих. Өөрөө дандаа эдхимний төлөөл төрсэн хүн юм шиг байгаа юм би тэгээд ер нь тэгээд дандаа эдхим хэрчлэгдэв. Одорж ингээ яваа 50,000 төгрөг болоод тэгээд орой та юу авч идэв? Ави тэргээр одоо махаа гурлан ав талхав. Тэгээд би одоо тэргээр шийдэд өөрөө бас тансаглах дуртай. За яаж тансаглах? Дандаа боо ав. Боо ав тансаглаж байна. Тэгээд боо ав та байж. Хоошроо. Хоошроохгүй. Яа. Хоошроос би яадаг юм. Гэртээ л юм хийдэг. Аа, өөрөө гэдэг. Та сайн биш. Тий. Тэгэд тэр 70 хэдэн оноос хэр чин та тэр хэр чин дүгж 30-аад насны хүн байсан байх тийм үү? За, 20 орны настай. Тий. Тий. Тэгэд
тийм хүн уг нь одоо өөр ажил төрөл хий. А тэр үйч нь одоо хэрэг битээ үйч хүн нь одоо тэг ажил тавтаггүй. Тэр өөртөө гөрөвтөө махгүй. Та бол энэ дотор миний зүгээр орж ирсэнээс харж байгаа бол та бол мэрэгжилгүй мөртлөө мэрэгжлийн хог төгч шүү дээ. Аа. Тийм үү? 20 хэд наснасаа одоо та хэд төлөө? 60 хүрч байна. Одоо 50 хүртэл. А? 50 хүртэл. 59 60 хүрч байна гэж. 40 жил хог төсөн гэж жинхэнэ мэрэгжлийн. Тэгтээ бүрийн чинь сонгодог хог төгч юм шүү. Арих уухгүй. Арих уухгүй. Харин тий. Авсан мөнгөөрөө илүү дутуу юм дүрхгүй. Хоолоо гэртээ хоол ичэд нь. Гэртээ хоол аваад ич. Гоо бит. А гоё хоолоо гэртээ хоо гэдгийг хийгээд ич. Тий. Энэ ч бол нөгөө мэрэгжлийн гэд одоо би саяхан бас нэг хүнтэй ярьсан чинь Европт мэрэгжлийн хулгайчийг бэлтгэдэг дээд сургууль байдаг гинэ. Гэхдээ Европын эцэг дааны сургуулиуд дундаасаа хамгийн өндөр төлбөртэй сургууль гэж шүү. Бусад одоо математик гэдэг тэрс хамаагүй өндөр төлбөртэй гэж. Тэгээ байсан чи Хонконг, Сингапур за зарим бусдаа энэ төрхийн кастууд хүртэл ингэ гуйлгачдыг бэлтгэдэг сургууль ус байдаг гинэ. Гуйлгахгүй. Төлбөртэй сургууль те. Хаанаас яаж хинээс яаж үүсэлх вэ? Тэгэл та гуйлгаж үзсэн үү? Гүү. Хөдлөмөрч хүн тийм үү? Энд чинь бол юм олоод хүнээс гуугаа сух гудамжинд сайхан залуучууд найзаа над юм өгөөч ийм жаахан хүүхдүүд ирээд ахаалаадаал хаалны мөнгөөч гэдэг хин би хэлдэг үү? Бизнес би тэр хүүхд юм өгөхдөө өрөвдөд. Ягаад тэр одоо би юм өгөхөр нөгөө хүүхд ингээд юм олж болтхийн байна гэдэг юм. Амьдрал болох юм байна гэдэг. Болсон сэтгэн орох гэдэг байхгүй. Хин ч өгөхгүй л одоо би зүтгэхгүй болохгүй юм. Болтхийн байна сэтгэр рүү орчих юм бол дараа нь гуугаад өгөхгүй бол гуйдад авахулна доо. Тэгээд нөгөө чинь гуйдад аваад шорон доор нь тэр хүнийг бид нэр татврынхаа мөнгөөр бүгд насаар дэжиг болчих жоо. Би бас өөрөө татврын мөнгийг тэ хий дими одоо Монголын 18 аймагт төр шивтүүлэр шүү дээ. 18 аймагт байгаа шорон дугаа энэ хүмүүсийн төлөө зарцуулмааргүй сандаа байдаг байхгүй. Энэ залуусыг өгнө. Сэтгэл зүйн хувьд, эдийн засгийн хувьд, боломжийн хувьд шорон дорох боломжгүй байвал шорон дорохоос үрдсэн сэргэл сайхан амьдралтай байвал хүн юу гэж хулгай гээл, юу гэж дээрмэй гээл, юу гэж хүн алаал те. Эсвэл үрж юунд нэрвтэй тахав да ядаж л. Тэгтээ ховныас л болно л да. Одоо чинь батмахгүй бол өөрөө энэ замыг сонгоцсон байна. Тэгээ тэрэндээ тийж нэг сэтгэл санаагаар нэг хайхтар гутраал хүн амт нь гомдоол миний өрөөгт намаа харах ёстойч гэдэг юм уу? Тийм юм. Одоогоор яриаг үл байна л да. Тий. Тэгэхээр та ер нь энэ талаар юу гэж боддог вэ? Одоо чинь миний хоёр охин намааг эцгийг ингээд хайцсан хог дээрч гэдэг юм уу те? Тийм гомдлоох уу? Баахгүй. Баахгүй те. Ер нь гутрах уу? Хүүхдүүдийг л би өөртөө л зөв явж байгаа болоо гэж боддتي. Таны хараал зөв явж байгаа юу хоёр охин нь? Тэгвэл тэр явж байгаа гэр бүлтэй болцсон. Өөрснөө тэгэл яг амьдрал зүг аваад явж байгаа бол надтай бол нэг бодох юм байхгүй гэж би боддتي. За тэгэхээр үлгэж та охин сонирхсон нэвтрүүлэгтээ шууд холбогдож болно. Сонирхсон асуултыг бол Facebook хаягаар ороод эсвэл Twitter хаягаар ороод V Television гэж бичээд одоо манай пэйж хуудас байж байгаа. Пэйж хуудас руу одоо пэйж хуудсан дээр лайв хуулбар гарч байгаа. Энэ лайв хуулбартай холбогдоод та охин өөрийнхөө сонирхсон асуултыг одоо шууд явуулж болно. Бид нар бас хүнээс асууж гүйж болно. За тэгэхээр хог ухаж явхад хамгийн хүнд хэцүү юм юу гэдэг вэ? А хамгийн хүнд хэцүү юм гэхэд одоо юу яг хөөхтэй одоо нэг хүндлэх юм гайвал байдгийн. Аа. А яг хөтэй тэгээд яг хоолоо өрөө гадраасаа явхтаа яг ядархан л их байдгийн өөр юм баг. Аа. Хариу үсгүй. За тэгтээ бол ядархтаа бол энэ гол нь хүнд юмнаас л их ядардаг. Шил их хүнд гэдэг шил үүрэг явах. Олдсон шил болгоноо үүрчих шүү дээ. За олдсон шил болгоноо ч үүрэхгүй да. Тэгэл авдаг шил нүдэл, пиавны шил, орхины шил. Тэгээ хамгийн хүнд юм чи одоо пиавны шил их хүнд гэдэг. Тэгэл нэг явны шил их хүнд одоо үүрэг явах бол зөвнөлт дараа шүү дээ олно. Ороо очих чинь 2 мөрт нь ингээд улаан зурс болсон байх юм. Жолог явчихсан л. Тэг орм гарсан. Нэг өвгч ус уяа нэг доош хашигдчих. Нухаа та одоо нэг хоол гэж иддэг гэж юм те. Тэгэхээр одоо транше биш юм шиг байна тийм үү? Аа. Траншенд амьдрдгүй юм шиг байна шүү дээ. Гэртээ амьд. Тэг гурилаа зураад, махаа уршиглоод, буцалгаад идчихдэг байна шүү дээ. Тэгэхээр гэр байна те. Одоо зөөн модонд одоо энэ чичгэн л гэсэн тэгээд шавруу байсан шүү дээ. Оот. Оо за зү зү. Та хинтэ амьдрах уу? Ганцаараа. Өдөр шөнөгүй ганцаараа.
Ер нь та ингээд эхнэр чинь 7 жилийн өмнөөд болсон гэж хань үлттэй болтыг гэж бодож үзүү. Ер нь энэ зам зуур одоо таны хэрийн насны эмэгтэйчүүд бол их явж байгаа даа. Ой юу бол одоо үтэнгийн усууд бол чинь нэг юм та сайн юм та болол гэдгийг би тэгээд өөрөөч болъё гэж боддог юм. За одоо хөгшин зөвнийг болчиход одоо тийм миний хоолыг хэвчих гэдэгтэй хайсан юм. Өөрийгөө яа гэдэг одоо өрөөлийг яах гэж одоо тэгээд нэг боддгоо. Хүмүүс танаас цэрвж байгаа тий? Дийлэг цэрвж байгаа. Тэр байдал сэтгэл зүйн хувьд танд хэр одоо цохилт байх уу? Оо би тэрнийг л ерөөсө тоодгоо шүү дээ. Муу хэл муу хэлдэг. Сайн хэл сайн хэл. Би сайн хэл гэдгээс өөр муу хэл гэдгийг тогтоож байдгий. Яагаад? Яагаад муу хэл гэдгийг тогтоож байх тэр муу хэлний тэр муу болохгүй. Хэдэт муу болохгүй. Аа сайн хэлэд магтуулах юм болов тэр хүн муу замаар явна. Хараалан дээ. Тад жишээлбэл ажил та бараг 40 жил хог түжжээ. Хог юм уу? Эсвэл түүхий хийдэг гэж нэрлэх юм уу? Яг одоо хоёр дахь түүхий хийдэг юм. Хоёр дахь түүхий хийдэг гэсэн тийм үү? Хоёр дахь түүхий хийд хүлээ авах цэгүүд гэдээ байдаг байлаа шүү дээ бид нарыг хөтлөг чинь. Одоо ч гэсэн хоёр дахь түүхий хийд мөн. Ундаанаас авах түүхий хийд мөн үү? Тийм. Хэжээ түүхий хийд мөн үү? Бид нар хог гэж үзэж цамаар хадаг. Уг нь л түүхий хийд тийм үү? Ингээд 40 жил түүхий хийд нийлүүлжээ. Түүхийг нийлүүлчихвэ шүү дээ сайхан нар хэлэх юм бол. Одоо би танд ингэ шил хүн найз нөхдөгөө яриад ажиллаггүй байдаг манай чийлгээд сарын 300 сая төгрөг цалинтай манай чийгээд амар чимэр суугаа чи өдрийн 10 мянга чинь 30 оныг манай хэд өдрийн 10 мянга чи ороод хүн чи тэгвэл та сонирхох уу гэртээр сууж чадах уу а би тэгээд одоо гэртээ юу би тогтдохгүй хүн шүү дээ дандаа өдөрт нь гараад явдгийн юм явж байгаа дэрн юм хийж ирж байгаа нэг яах юм бол ороо нэг амарсан болдгийн нэг өсөө таны одоо ажил дээ шүү дээ тийм байна тийм Одоо нэг ясна до миний өөрийн хөдөлмөр. Хөдөлмөр. Энийг нэг өдөр үнэлэх юм бол одоо хуучин цагаар бол одоо тоорхойд оруулна л гэсэн үг. Би их шүү. Нэг ясна бол би одоо гараад явхад бол энийгээр би хоолныхон мөнгийг өөрөө олж юм. Тэгэхээр одоо сая болдгост гүлжи хэлдгээр танд тийм ажил санал болгоход та зөвшөөрөх үү? А одоо хөгжсөн хүн бол тэрийг бол би одоо өөрөөрөхгүй. Одоо хөгжсөн хүн чинь дийлггүй нэг өмнө чадлтай хүн бүлттэй хүн долоо ороод ирэх юм бол одоо яа ч хэдхгүй хүний имийг альд бол одоо төлбөр сунах юм болно. Үгүй ингээ сонирхол байхгүй нь сонирхол юм бас сони юм гарч ирдэл л дээ. Ягаад тэгэхэр та одоо ингэж явж байгаа төл гар чи явж чадхаа болоо дийлхээ яваад ингээ гих цуух холвол яах вэ? Аа тэгвэл одоо яах вэ? Нэг арга нолдох л үгүй тэгэхээр нэг хүүхдүүд хоёр хүүхдийн нэг нь татаал авах байлгүй. Бид одоо сохирчээгөө цогт бол би та нар хоолны мөнгө ахгүй л гэдэг юм. Хүүхдүүд наав одоо та болооч ээ. Би одоо танаас та өөрийгөө боддог юмаа хэд миний нэр төр, бит хоёрын нэр төрийг бодооч гэж хэлэх үү? Аа хэлэн. Тэгтээ болоо яг нь хол хол байдаг болохоор их уулзаад байдаг болохоор. За тэгээ энд бичиж чадаад байгаа гайгүй. Ээ отгон бэлэг гэдэг залуу үтсэн байна. 100 модонд байдаг би мэднэ. Их сайхан ааштай. Яраа хөрөө их гой таарвал мэддэг. Баярын өдөр ихгүй ерөөсөө танихгүй гэж энийгэд баярын минь төрөгдөг хүн гэнэ. Таны тухай хэлсэн байна. Амаа танд хүн бахан дэ. Танд л хүн бахан дэ. Тийм үү? Тийм бай. 40 жил ог ухаж амьдраад чөлө би бол надаас энийх юм үлдэхгүй баха. Тэ. Одоо шилэгдэж штэ. Өнөөдөр би ингээд хог ухдаг хүмүүстэй уулзлаа, архич хүмүүстэй уулзаал явлаа, тэ. Саяны манай нэвтрүүлэгт шилэл ирсэн. Одоо сая архич нь цочи авчихсан шүү дээ. Тийм альны асуудалтай хүн. Архины хамаардал. Орой нэвтрүүлэгт орох шүүгээд ингүүд нөгөө нөхөр маань сохтуу үрч. Яг гэхдээ би үлдчтийн өмнө сохтуун гарахыг хүсэвгүй. Хүндэлсэн. Сохтуу хүний яриаг бол би гарахыг огт хүсэв. Архич хүн ядаж нэг эрүүл байгаасаа гэж би хүссэн. Үлдчтийн дургуч хүссэн ба нэг сохтуу балаг яриаг хийсэн сонсож. Таныг бол хүндэлж байна. За тэгээд болж ин л зүгээр энэ зарим хүмүүс ингээд бодож байгаа. Би бол танаас одоо ингээд айгүй ээрийг инээ цацраад байна л да. Яг дөр. Бид нар чи хог ухдаг хүн гэж хайж бод нөгөө том юм өөрөөл ингээд янз янзын өмгөө самхуун өндөр анхлуулаад ороод ирэхээр те. Би л өөрөө ирэхгүй юм чи танаас бол юу гэсэн тийм ээрийг инээ цацраад байна. Амьдралын туршид танд юм ямар хүсэл мөрөөдөл байсан бэ? Ямар төлөвлөгөө байсан бэ? Хүсэл мөрөөдөл төлгөө хоёр байв. Аа би ч одоо тэгээ нэг сууж байгаа оромжол одоо нэг ихтэйхэн дулаахан болгочих юм шиг л боддгий өөр юм байхгүй. Одоо вич одоо миний сууж байгаа оронд гэдэг бол одоо дороос их хөт. Тэгээ өрөөд олох.
Гэдэг өдрөө болсон. Одоо энэ жилэл одоо нэг янзлыг гэж бодож байгаа юм. Одоо 2004-ийнхээ 5-ын цайш нь эсрэг хад нэг хэдэн ууц юм даваад янз бол. Бүгднгээ нь хоолоо аваад ицсэн. Аа. Би ч ерөөсөө нэг 2-3 цастаа болохоор зөндөө идсэн нас л явуулчих. Одоо тэр нь болчихсон. Гүндүүгээс аа. Арх уухгүй юм жад итгэж чадах та тий. Арх уудаг байхдаа. Би нэг юм хэлчихвэл болох уу? Болоо. За тамиг татдаг усуд хоорондоо тодоо хийх юм минийх үү? Тодоо хийхгүй. А тэгвэл тамиг татдаг хүн хоорондоо тодоо хийхгүй. Эдээс хоорондоо буудахгүй. Арх уудаг усуд яах вэ? Хоорондоо тодолтно. Барилж явна. Нёгийг олно. Шатна. Энэ арх гэдэг юм чинь л одоо тэгтэй зэрэгт одоо энэ хориглоод байгаа юм дээ. Энэ архийг л зөв зохицуулттай болгомоор юм гэж боддгий. Архийг одоо хэмжээ хязгааргүй усны далаашиг л одоо энэ гаргаж яхаад одоо гэдэг. Тэгээ одоо би бодод одоо энэ одоо эдийн засгийн орлогонд одоо тэг архинд л орлого нь хамаг орлого байдгийм л үү гэж боддгий. Тийм ч учраас одоо их хэмжээгээр архийг тэг зардаг юм л үү гэж ойлгодгий. Тэгээ би бододгий тэгээд тэгээ арих уусан уусуудын хоорондоо тодтолтой нүдтэйл ингээл бивний алд татчих гол ингэж яддаг уусууд би тэгээ бодод тэгтэр зэрэг томиг татвар хоёр хүн хоорондоо муудалцаа хэрэлдэх хүнийг би хараагүй. А арих уучаар хоорондоо тодтолтой хэрэлдэх уусан гэж зөндөө хөтлөө. Үгүй хөрхөт бол. Тэгэхээр арих уух бол бас буруу асуудал. Гэхдээ өдр болгон арих уудаг хүн бас байдаг юм байна. Мөнхи. Батмөх гой. Бас бидний нэвтрүүлгийг маш олон хүн үзэж байгаа. За. Тэгэхээр бас энэ дотроос хүү хүний сэтгэл зүйх онцлогдоо өнөөдөр архины асуудал байхгүй, өвөг хашуу байх тийм асуудлаас олж одоо гудамд гарсан биш вэ штэ. Та чинь бас гэр оронтой тийм ээ. Группийн мөнгө авчдаг юм байх нь байна. Тэгээд бас нэг хэсэг усууд маань үзээд тэр сума залуучууд гоё. Заавал одоо хөдөлмөр хийхгүйгээр би бас ингэж амьдчих болох юм ба штэ энэ хүн шиг. Харин та их ингэж ярих буруу үлгэр дүүрэл болох гэдэг л да. Огт ажил хийхгүйгээр зүгээр ингээ хог түгээд өдрийн 5-10 мянгыг олоод 40 жил амьдэрсэн байх хэрэг. Тэргүйрээд энэ араас чинь тийм. Энэ олон залуучууд та ер нь юу гэж боддгоо ер нь юу гэж хэлдэг. Ер нь зүгээр л огт түгээд за бууд сайхан нар илүү саягдл түүхий дэ аваал тийм үү. Хоёр дахь түүхий дэ аваал эднэрс холхон л явдг. Эсвэл эднэрт одоо ингээ нэг хэлж ярих үсэх юм байх уу юм. Одоо өсчихө золоо багчуд бол одоо нэг ийм замаар бол би яваад хэрэггүй л гэж бодож байгаа юм. Аа. Эдгээр одоо өсчихө золоо баг насны золоочд бол энэ эдгээр золоо насанда бол хөдөлмөр хийх хэрэгтэй гэж бодож байгаа. Нэг урд цагт нийгмийн төстө хөдөлмөр гэж байдаг байсан. Одоо бол хувийн хөдөлмөр гэж байдаг юм бол одоо трийгэ хийгээд явж байгаа юм бол залуу улсад цаашаа амжилт байх шүү дээ. Эднэрт бол аа зөвхөн нэг өөрийнхөө биеийг нөөцлөөл. Тэгээ нэг хонг түгээ тэгээд түүсэн мөнгөөр тамхи аваад атчихаар архиа уучих ингээд явж яах гэвэл одоо эдгэрт бол амьдрал биш. Хэрхэн ийм ойлголт орно шүү дээ. Өөрөө өөрсдийнхөө залуучууд бол багцуд бол хөдөлмөр хийж яваад өөртөнд нь хэрэгтэй. Би тэгдэл одоо хэлмээр байна. Өөрснийгөө зөв аваад явах хэрэгтэй. Амьдралаа зөв байлгуул зүгээр юм уу гэж би тэгээд энэ манай найруулагч бас хэлчихин л дээ. Ерөн одоо хүн гэдэг юм чинь хамтын амьдралын хөвчөр амьддаг юм шүү дээ. Та яагаад ерөөсө хүнтэй огт нийлдэггүй юм бэ? Яагаад хүмүүстэй нийцдэггүй юм бэ? Яагаад хамтарч юм? Сэтгэл зүйн шил дотроо дүгнэлт хийж байгаа хэ энэ үний тухай тийм үү? Гаргалаа баг. Сэтгэл судлаач бол. Ер нь та яагаад одоо юу гэдэг энэ олон жил те огтудтайгаа ч амьддаггүй те ханьнаас хойш одоо хантайгаа ч амьддаггүй байгаад ээ эсвэл таны одоо нас орсон ханчин танд ийм тийм их эмзэглэл одоо нөхөж болохгүй орон зайг үлдээч үү? Амд ийм одоо хантай болцохор юм болохгүй юу? Аа. Хан хүмүүс зөндөө л байсан. Аа. Уулдж байсан, даралч ил байсан. Тэгээ би энэ хоёр хүүхдээ тийм бол баг болчих байсан учраас одоо тэг хоолхийн гар харуулаад явах үед гэж би бодож явж байгаад нэг мэтлэн нэг хүн дагаад өнөрлөө бодцсон уу? Тэгэд би өөрөө үлдсэн. Тэр үед нь та хөшөрсөн байдаг. Аа хөшөрлгүй их үед хөшөрхөөр чи би одоо тэгээ өөрөө хантай бол гэж би боддгоо шүү дээ одоо хэвэл. Тэгээ яах вэ? Нэгэнтээ одоо нэг юм болсон юм чи одоо өсөө илүү дотоо юм хараад явах. Өөрийгөө зөв борлуулаа явуулбалаа гэж боддог юм би. Аа. Юу нэг тэгээд өөрөө нэг янз бүрийн өвчин тусчихгүй шиг, гэл өндөрчихгүй шиг
мөрөөрөө шиг явж явуул гэж хоногийнхоо хоолыг л өөрөөсөө тасалчихгүй л тэгэл болоо. Тэгэл энэ хүнээс гойгодохгүй хүний бостын хөтөлбөрийг мүлчихгүй хулгай хийхгүй худлаа хэлэхгүй л байл болоо. Хоёр охин нь таныг нөгөө хог тугууд одоо манай болтгог хэлээд байгаа хоёрдогч түүхэд одоо тушаадаг одоо цуглуулдаг байх үед л цуг амьдарч исэн юм ба штэ. Тэгж ягаад өөр сурал соёл төгссөн юм бэ те 10 жил. 10 дугаар анги одоо сурал төгссөн одоо сурал. Хоёулынгийн төгс гэхийг. Хоёулынгийн төгс гэсэн. Төгс гэсэн бэ. Их сургууль төгс. Дондоо би төлбөрийн төлсөргөө төгс гэсэн. Их сургуулийг үү? Тий. Оо мундаг шүү дээ. Хоёр хүн хоёулынгийн төлбөрийн төлөө их сургууль төгсгцэн. Тий. Дондоо тэйлэр. За за за. Өөртөө төлөө мөнгөлдөхгүйгээр би дондоо тэйлэр авч төлбөрийн өсөрөгөө тэгэл одоо тэгээд одоо төгссөн болохоор тэгээд одоо яг уурсны амдрилаа зүг аваад явуул болоо. Яг сонгол нэм харна үү гэж би боддгий. Сонгол өхөө. Өгнө. Түү те. Одоо одоо ингэж та бодъё л да. Шинэд би хаяа ингэж нэг бие өвдөд юм уу? Тэ би хямрахаар боддог байхгүй. Ингээд саяхан бас чи нээж манаас сурсны дараахан ч гэсэн бодож ирсэн. Юу ээж хараас очдог ч юм. Тэ ашиг төг ч юм энэ нэг хөгийн хар амиа хийсэн, нэг нэгэ муу хэлсэн, доромжилсан энэ хөгийн өөдгүү нийгэмд, энэ өөдгүү хүмүүсийн дунд энэ одоо бэртгчингүүдийн дунд амьдрахад над үнэхээр хэцүү байна. Тэ? Би энэ шигцлэнд төрөхсгүй газар та төрөхсгүй цагта төрчихөө би хааг тишээ буцъя. Тэр буцах газар ийж байж байгаа гэж боддог байла. Гинг бодоход би юу хийж бүтээсэн бэ гэдэг. Би энэ амьдралд хүн болж ирчихэд нөгөө зүүнний үзүр дээр будаа мудаа гэж ярьдаг юм. Хүн болж төрж ирчихэд би юу хийж бүтээсэн бэ гэд иргэд буцаагаар хадад хийж бүтээсэн маань их баг сарагдсан. Харамсалтай байсан. Та энэ талаар бодож үзсэн. Наа батнаа. Ганцаараа явж байгаа ч үргэлж л юм бодож явдаг шүү дээ. Аа би яа. Би ганцаараа явж байхдаа бол нэг юм боддог бай. Гэртээ байж хутаан тал бодно. Аа. Миний багы хангамдрал ээж ахトゥусийн амдрал яаж байсан тохиолдо гэж бодно. Аа. Ханилчээс хани байн годно. Аа. Тэнийг л бодохгүй тул дандаа салхинд гадаадаа гэж явдаг байхгүй юу? Аа. Тэгэл явуудах бол бүх юм мартагдана. А гэртөө тэр хүнд та юм бодоолох юм бол хүн гэдэг юм ч өөр сэтгэл санаа гар мөн. Аа. Сэтгэл санаа гар хүн бол түр идэг явдаг хүн. Аа. Нэг шалхинд би тэнд яваад нэг хоёр хилт юм уу хоёр ундааны сав очоод өгчөөх юм бол би тэр гээд талхныхаа мөнгө хийгээд ингээд яваад. Аа. Хоёр охиноо боловсралтай болгоод тэр сум бүр дээд боловсралтай болгочоо таны амьдралын хамгийн том зорилго биелсэн үү? Аа, ер нь тэгэл одоо яг болтлоо л гэж би боддгий. Тэ. Йоо. Архиг бол ер нь ба одоо бүр баг залуугийн л амсдг юм байна тэ. Хоёр нь төрөлхөөсөө хураагүй юм аа дээ. Одоо манай тэнцлийнхэн бол бүгд амтахгүй намайг уудаггүй гэдгийг бол бүгд мэднэ. Танд ажил санал болгож байна хүмүүс? Аа. Ажил санал болгох уу? Аа, ажил санал болгодог уу байдгүй. Өөрөөр хэлбэл одоо уудгүй. Тэгээд одоо ийм их ихтгэл найдвартай тийм ээ. Ийм хүн чи одоо олтхоо ятсан шүү дээ. Нийгэмд маа. Тэгэхээр та яах уу? Аа, ажил санал болгох хүн бол зөнд бол уулддгийн ярьдгийн нэг би бол одоо тэрийг өвшөөд одоо бол юу гэх гээд. Гэж л байна. Нах юм бол тэгэх хүн тэрийг бол үгүй хэлэхгүй. Тэр хүний үнтэй тэр юм харж байгаа. Алтгдвал би тэрнээс толгойд авсан үгтэй юм болно. Хариуц айдаг байхгүй. Хариуцлагаас бүх насан туршдаа цухтаасан гэж хэлэхээр хоёр охиноо хоёулынгийн 10 жилийн төгсгөөд хоёулынгийн төлбөрийн төлөөд их сургуулийн төгсцсэн болохоор мундаг хариуцлагатай аа байгаад байдаг. Аа нөгөө талаас харахаар бүх насаараа ажил хийгээгүй юм уу гэж бодохоор энэ хоёрдогч түүхийг цуглуулж байгаа ажил нь бас нэг талаас Улаанбаатар хотод их буйтай ажил шүү дээ. Бид нар ундаанаас уучаа шийддэг байхгүй. Тэрийг төвж аваад одоо цэвэрлэгчийн ажил давхар хийгээд. Гээд болохоор одоо таны дүгнэлтийг сонсъё. Их би бол насандаач дүгнэж чадахгүй. Та хувцсанаар яах вэ? Өөртөө хэрэг хувцсах вэ?
Яа ховч суулгыг авхан авнаа. Тэгэхээр бол нөгөө ажилдаа өглөө гарч байгаа шүү дээ. Тэгэхээр нэг ийм баяр хувцалчаад бас нэг баяр аслуулд юм уу хоёр охинтойгоо уулзахдаа арай өөр хувцас өнтөр өмсөх үү? Өмснөө. За өшөө танд битгаарт ярмаар байгаа эсвэл асууж лавлмаар байгаа. Битгаарын магадгүй ярьж байгаа хэлж байгаа дүнэлтэнд нийцгүй те. Зөвшөөрөхгүй байж болно шүү дээ. Тийм байна уу танд? Баггүй юу баггүй. Баггүй нь те. Тэгэхээр маш сэтгэл зүйн онцлогтой хүн байна. Яагад гэвэл нийтэд одоо нөө маст маань одоо хог төдөг хүн гэдэг бол траншины хүн гэдэг бол бүгд л архины асуудалтай тийм ээ. Тийм. Одоо сэтгэлийн тэнхээгүй бэрхтэгчин одоо хүн төрхтэй хүн биш усуул гэж тооцогддог. Тийм. Гэтэл бас энэ нэвтрүүлгийн уран бүтээлчд маань маш хонцлог хүнийг тэг яаж ялсан би бол бүр гайхчихна л да. Тэг яагаад гэвэл би ч гэсэн анх удаа ингэж архны ямар ч асуудалгүй бүр амсч үзээгүй айрч удаагүй та түр ярьж байсан шүү нэвтрүүлгийн эхэнд те. Ийм хүн өнөөдөр ийм хүнийг олж ирээд энд ингээд энэ нэвтрүүлэгт оролцуулж байгаа. Гэхдээ бас үзэгчд маань аль хор зүт талаас нь ойлгосоо юу гэх юм бол хүн хөдөлмөр хийхгүй бас ингээд зүгээр бидний хайсан лазыг шилийг түгээд амьдч шуулт юм байна гэдэг энэ бол бас бишээ. Яг бол энэ нийгэм тэрийг хүлээж зөвшөөрөхгүй. Та бол одоо нөгөө социализмын тайван үеэс маань тийм ээ ингээд дадал болсон. Тэгээд миний хар бол та маш том зорилгоо биелүүлсэн. Юу вэ гэвэл хоёр охиныхоо тийм ээ өнөөдөр ямар ч гэсэн айлын эцэгтэй нар болгоод боловсралтай айлын эцэгтэй ээж болгоцсон. Тэгээд бас хань ижилтэй магадгүй тэр мөртөнц юм хөвсөй үзүүл үзэгт нь ямар нэгэн байдлаар тангараг тавьсан ч байдгийг юм амлалт дотор өгсөн ч байдгийг юм уу те тэрэндээ их тууштай явж аж болох юм. А тэгээд жоохон миний бодлоор сүүлргүй нөгөө хамт олон дунд орох тийм үү хин нэгэнтэй хамтрах тэр юмнаас өөрө жоохон өөртөө ихтгэлгүй а тэрнээс цухтаас гэдэг. Тэгээд өөрөө өөртөө энэ амьдралдаа дасан зохицоод хувь тавилантайгаа эвлэрээд гэхдээ өөрийнхөө л амьдарч байгаа хинт садаагүй мөн хүн байж аваад зогсолт тавиад байхгүй нийгэмд ямар нэгэн хор юм хийгээд байхгүй тийм ээ ийм а тэгтээ бас та уудгүй учраас хилмигтэл байхыг үгүйсгүй шүү дээ ингээд явж идэлт одоо юу гэдэг нь цагдаа нар тий танд ямар нэгэн одоо согт байна гэж барьж аваад мант руу явуулдаг ч байдığım уу жишээ шүү эсвэл согт хүмүүс гэдэг утгаар нь танд тийм авар ярин шин нөгөө хивэн гэж одоо бид нар тооцоод байгаа усуд манд гаргахад шудраг бус байна гэж та дотроо ингэв үү? Гүйг. Тоохгүй тий. Тоохгүй. Ер нь ч одоо цагдаа нар одоо энэ хүн сухтуу байна, энэ хүн эрүүл байна гэдгийг л одоо нэг цагдаа нар тийм намдахгүй болсон шүү ер нь баг. Би тэгж л ойлгодгий. Тэгтээ надтай нэг тийм таарч байгаагүй баг. Юу явж байгаа гэдгийг. Йоо. Монгол улсын эндээс зүгээр нэг л юм харагдчихэв л да. Манай нийгэм хаашаа яваад байгаа юм бэ гэж бодогдчих. Монгол улсад хүн өсдөггүй хэвгүй. Яагаад гэж хэдэн жилийн өмнө л нэг хүн өсөж өгсөн тохиолдол гарч ирсэн. Би тэр үст түлж сонсож байсан. Тэгээд бүгд их гайхаж хүн өсөж өгсөн гэнийгэд гайхаадсан. Шилбэл та хог түүж явахад зүрх дэнжийн мянгаруу ороход баахан түүхий ясуулаад авчна да. Өөдөг чи очоод цэвэрхэн яснаад ч тийм үү. Гялуурууданд хийчихэд гэртээ чанаад ухаа сайхан өнний шил ууж чинь үз. Юу нь бол тэгнь. Тийм тохиол байх уу? Байна аа байна. Байна. Би тэгтээ бол түүж явахгүй. Хотод гэж явна. Аа. Тэд нэг өөрснийг зарж байгаа. Аа. Цэвэрхэнийг. Тий. Тэгээд эсвэл одоо юу гэдэг яаж ич хүлээ тэр нөгөө түүхий одоо нөгөө дотор махны янзалдаг тасх ус өрөө очсон. Тийш очсон байхад илэг бөөр, тиймэрхий юм хийм бас олоод авна. Тэгэхээр Монгол бас түн хөлөж өгдөггүй байхгүй. Тэгэхээр энэ дэс бас зөвхөн нийгмээс юу ажиллагдаад байна гэхээр Монгол бас түн ажил хийхгүй. Таны хэлж байгаа юм биш уучлаарай. Яг та ажил хийдэггүй. Тэм үү? Ягдгүй та Улаанбаатар хотын одоо хоёрдогч түүхий хийдэг түүж авт цэвэрлэгээ хийгээд тэрийг одоошоо амжирч байгаа. Энд дэр бол би таныг ажилгүй гэж буруутгах юм байх малга. Зөвхөн ажил хийхгүй Монгол бас түн амжирч болоод огт ямар ч ажил хийхгүйгээр. Яг бол манай халамжийн тогтолцоо хөндөр байхгүй. Ажил хийхгүй байгаа тэр залуу ээжийнхээ, эмээгийнхээ мөнгөөр өлсөхгүй яваад байгаа байхгүй.
Өссөн ч орой ороод гэртээ ороход нөгөө ээж нь эмээ нь өвөө нь аяг аяганд нь хоол игээ тавьдсан байгаад байгаа юм. Юу ч байхгүй зовлон үзэхгүй байгаа шүү дээ. Юу ч байхгүй зовлон хин үзэж инэхэр нөгөө амьдрах гэж яваад байгаа залууч үзээд байгаа. Өрөхтө олцсон яц яцсан тийм үү. Энэс нэг л эмгэсэд хараад байна л над нэг л юм дотор нэг сонирм болчлоо ягаад тэр Монгол улсад хүн ажил хийхгүй амьдрч болно. Бүр хэдэн жил ч хамаагүй. Таны нэг бүхтэй уучлаар ажиллаж нэрлж байгаа шүү. Гэвэл ажил хийхгүй хэдэн жил ч хамаагүй амьдрч болно. Тэр тусмаа би одоо дараачийн нэвтрүүлгээр огт ажил хийж үзэггүй үнийг оруулж ирмэ санагдаад байна. Над зочин олоход хэцүү болд. Одоо орхон найрлагч бид хоёр бол зочин олохын төлөө 7 хоног алан болж шүү нөгөө алан болж. Зочин олоход ихэ зүг. Тэгэхээр огт ажил хийх дурггүй үнийг оруулж ярмаар санагдаад байгаа хөөх. Ажил хий гэж хийдэг үү нэг юм дураггүй зөндөө шүү дээ. Маш их баа. Маш их баа гэдэг тийм. А тэгээд энэ хүний өвдөл би 100% хамгаалж хэлэх гэдэг. Энэ хүн бол ажил хийдэггүй юм биш. Гэртээ суучаад хэнийг нэр тижилгээгүй. Мөнгө нэхэж суугаагүй. Хүн нэхэж эхлэагүй. Тийм. Эсвэл төрцхийн шүүмжлэгөө би хүнд ч гай болохгүй. Ундаа усныгаа савыг аваад түүж аваад тэрийг авчаачаад тэргээр хоол ундаа авч ичил байж. Төлөө нүрсээ авчна. Гэхдээ танд нэг хариуцлага байх хэвээр. Юу гэхээр та Монгол улсын иргэн энэ нийгмийн өмнө хүлээсэн хариуцлага байх хэвээр. Тэ мгүй. Тэ. Энэ нийгмийн өмнө та ямар хариуцлага хүлээж ирсэн гэж өөрийгөө ойлгодог вэ? Энэ хариуцлагаа ухамсарлаж байж чадсан уу? Танд одоо ямар нэгэн тийм тайлбар байх уу? Хариуцлага одоо яах вэ? Тэгээд одоо Өөрөөр буруутадах юм байхгүй, устаа буруутадах юм байхгүй. Энэ хариуцлага бол яг хөө тэгээд хүний хувь хүний болж байгаа юм да. Сонголт юм да тий. Тий. Өөрийн сонголтоо. Аа зөвхөн би ботмонхойг бол ингэж харж байгаа болтгоо. Энэ хүн бол нийгмийн өмнө хариуцлагаа үүртсэн. Хоёр охинтойгоо үлдээд тэр хоёрыг ямар ч гэсэн Монгол улсын иргэн жинхэнэ утгаараа тийм үү? Тий. Хүний их болгоцсон, хүний ихнэр болгоцсон. Аа зөвхөн та өөрийг эдийн засгийн хувьд ямар ангилалд орох вэ? Ядуу дунд одоо ангиих гэж байдаг шүү дээ, дунд одоо зэрэглэлийн ямар нэг та. Ядуу дээр яг хөтэй тэгэл дээд давхар, доод давхар, дунд өнтер гэж байдаг бол дундд нь л орох байх гэж боддог л та. Аа. Учиргүй нэг тоо шиг орчихыг бодохгүй байсан. Бас өөрөө оруулж үзчихв. Тий. Тийм үү? Тий. Ер нь амьдрах аргаа гэдэг нь гуйлг гоон гэдэг бол ер нь урдын цагаар бол хөлтүүдийн гац үздэггүй юм ганц тэр. Одоо гуйлг гоон гэдэг чинь аминда нэг альцага алцсан нь л хийдэг ажил шүү дээ. Аа. Тэр чинь бол өөр нэгдэл залхуурлын дээд хэлбэр нэгдүгээр. Дээд хэлбэрээс гадна шүү дээ. Хоёрдугаар бүр арга ятсан хүн бас. Өөр өөрийгөө доош нь хийдэг тэр хүн. Энэ хөр дондоо гуйлг гоон онд олгиддэг. Яса минь дэвтэгөө хөгөө. Хүн тэгж хэлгэн хүн гарна. Хэлэхгүй нэг гарна. Тэр гуйлг гуйжсэн өрн гүгэд нь хоёр шил болоод хоёр ундааны саваа өтчихвэл нэг өнөцгөө нэг таван цас болгочоод хоолд хоол аваад идэх болдгүй. Би тэгж л ойлгодгүй. Тэр гуйлг гуйснаас өөр дээр явах л ойлгодгүй. Маш зөв. Маш зөв. Тэгэхээр ер нь ингээд дүгнэхэд бол ботмохгүй хувьд бол өөрийнхөө амьдрах арга олцсон. Хинт садата биш. Нийгмийн хууль, нийгмийн одоо эсрэг ямар нэг үйлдэл хийгээгүй, хуулийн эсрэг юм хийгээгүй, хүн дээрэмдээгүй, зодоогүй мөн үү? Тий. Тэгээд өөрийнхөө хөрхөн тэр шавар ашнаа арчлаад, галаа түлээд, тэр битий хэл хайцсан ясыгч зүгээр авдгүй юм биш үү? Худалдаж авдаг. Мөн үү? Тэгээд тэрүгээр өөртөө эрүүл сайхан хол хийгээд иччихдэг. Ийм л хүн байна. Тэгээд охтууддаа ч гэсэн одоо юу гэдэг юм би та нарыг ингэж зовж өсгсөн тэгсэн ингэсэн гэдэг одоо тийм нэг хамаатуулах юм ерөөсөө ярьдгүй баав нь л энэ ч нэ болж байна гэд өгтөттэйгээ уулзахдаа эвтэх айтайгаа хувцас өмсчдэг. Тэгээ миний бодлоор бол зөвхөн би таам гэлж байгаа манай батмунх гад бас тодорхой хэмжээ хоримтлалч байгаа баг. Тэгээ бас хүнд хэцүү яраад ирэхэд би өвчтэй зовлонтой байхад би өөр хүүхдэд зоох ёсгүй тийм ээ. Буйны үйл ажиллагаа боллоо гэхэд тэрэнд маань зарцуулах мөнгө төгрөний асуудал тэрнээс ш та идлээ идлээ гэд өдөр болгон нэг хил боо идэхгүй. Миний бодлоор тий. Тэгээ өдөр чинь таа чинь гэртээ байхгүй байгаа хүн шүү дээ. Тийм биз дээ. Тэгэхээр энийг бол бас одоо нөгөө талаас нь түрүүн миний асуулталтаа одоо зүгээр суугаад ингэж болд юм байна гэж залуучууд маань ойлгоно гэдгээсээ илүүтэй өнөөдөр хүн амьдрах хинт садаагүйгээр амьдрах аргаал олцсон байна.
яг уу нийгмийг муухай харуулж байгаа юм байна аа. Одоо энэ хувцлалт гэдэг ч байд юм уу тийм ээ. Хог түгээд явж байгаа тэр том цагаан ууд шуудаа түгээд явж байгаа. А гэтэл өнөөдөр бид нэр эднэрийг хараад нийгмийг муухай хараад муухай харагдуулж байгаа гэж болохоос биш. Гой сайхан хувц учраад энэ нийгмийг бүр их муухай харуулдгуч муухай болгож байгаа юмсын том юм биш. Хятадын нэг хотын жишээ үүсэв. Тэр бас ядуучдаас хот байл л дээ. Гэхдээ тэр ядуучд ховцоо тогтогчд үйлчлэгний компанитайгаа хамтарч ажиллаад бүгдийн жигт хувцалцсан. Тэр нөгөө хүмүүс чинь огоос өрлөн штэ. Түн штэ. А гадны жуулчин гадны усууд ирэхэд тэр бол яаж харагдах вэ гэхээр ажилтан. Нэгдсэн журмаар ажилтан шиг харагддаг. Тэ. Энэ сонин гаргалаа шүү. Хоёрдугаарт би бодоод байна л да. Энэ одоо саяхан гээд бензиний үн нэмэгдлэхэд Монгол одоо манайхан тагаад юм юу яагаад юмны хүнс чинь бензиний үн нэмэгдчихлээ шүү дээ. Зүгээр захаас юм үрдэг ба. Захаа бензиний үнс чинь үрдэг бас 5 бас 10 мянгаар үрдэж байна. Энэ монголчууд нэг нэгнийгээ тоонш дээр нь амьдарч байна. 3 саяхан монголчууд гадагшаа худалдаа бараг байхгүй, нүүрсэн сар худалдаа байхгүй. Одоо дотоод зүгээр юм бараа зах зээл гэдэг нэртийн юм дээр нэгэн дээр нөгөө үнийг нэмж тоонш дээр нь шуул амьдарч байна л да. Зүгээр тасралтгүй нэг нэгнийгээ тоонш дээр нь байна. Би орлож байгаа зочны хөвд хог түүгээд шулсан амьдрч чадчихна гэж хэлэх гээд байгаа. Гарч хинэг нэг дээрэмдсэнгүү, хинэг нэс хулгаалсангүү, эсвэл бүр өөрө хангалттай хөрөнгөтэй мөртлөө ард түмнээсээ хулгаалсангүү. Эсвэл бүр өөрөө одоо юу гэдэг тэр бумын хөрөнгөтэй мөртлөө дансандаа 40 сая хийж мартсангүү. Тэ? Хог түүгээд шулсан энэ хүн өөрийнхоороо хинд ч гай удаагүй, хинж төг болоогүй. Хоёр охиноо их сургууль төгсгчгөөд тийм үү? Хоёр охиноо 10 жилийн төгсгөөд дараа нэг сургуулийн төлбөрийн 4 жил зээл авч төлж байнгын өртөө ээж төгсгчгөөд хоёр охиноо хүнтэй суулгачихад өөр ингээд амьдраад явж байна. Өөрөөрөө. Нэг бодлыг хинт ч гай болохгүй амьдна гэдэг чинь их том буин шүү. Тийм. Арх угаал, авга хөхтэй дээлгэл зодоол, гэр орныхаа ямыг зарж үр шуугаал, эсвэл энд тэндээ сулгаа зэлгийн хийгээл эцэг ихийгээ гомдоогоол, зоогоол тамлаал. Тэ? Эсвэл төр түмэн уус орносоо хулгай хийгээл авилта тэмцэх газар үед юм юу хийдэн шорон оронд ороод ахトゥ хамаатан задан төрөл төрстөө тамлаал. Уу энэ нийгэмд чинь өчнөн баа шүү. Энэ хүн бол би гавитаа хүн гэж бодож байна. А гэхдээ хог түүдэг амьдралаар амьдрал та бүх насаараа энэ ах шиг навсрагаа увцсамсод, норхоо увцсамсод олсон бүх мөнгөө хүнс хоолндоо зарцуулах бол залууч удаа. Хог түгүүч ус амьдрал гэж бодож байгаа. Гэхдээ энэ хүн бол хийдэг гавьяагаа хийдсэн, үр хөвгтөө сургууль соёлд нь оруулаад төгсөчихсөн, хань үлттэй болгоод туснаа гаргачихсан. Гавьяатай хүн бол та нар юу ч хийхгүй ажиллаж амьдрахгүй, ажиллаж амьдрна, залхуураад хог түгүүч ус амьдрал гэж бодож байгаа. Бүх насаараа залхуугийнхаа үчээр наарх онорхоо навсрахаа ууц, хэрэгтэй хүмүүс хэр гар өвчин зовлон юм бүхнийг л туулна гэсэн. Ялгаа нь юусын энэ л гараад байна. Магадгүй таны хүмүүс муухай хэлчих маа хийчих шиг боллоо. Танд бас залуустай захиж хэлэх юм байна уу? А яг одоо энэ мөнгөг бол одоо нэг 5-10 цасыг олоод хийж гэнэ гэж ойлгоод байгаа шиг байна. Тэр бол тийм л. Нэг 5 цас би өнөөдөр олно. Зарим өдөр 10 мянган цас хий. Тэгвэл энэ цасны ханшин ямар байгаа вэ? Би дэлгүүрт орлоо гэдэг шүү дээ. Нэг хэлмэх авъя. Нэг талх авчи. А нэг хэлгүүр л авчи. Аа нэг жоохон доогоорсон гэнэ авчи. Тэгтэр зэрэг бүгд нийлээд 10 мянган цас авчи. Уулын ханшин 10 мянгаар айгүй юм авдаг гэсэн бол одоо улмас юм авч хүрхээ болоо. Харин тий. Одоо тэгээд тэр бүгд чинь тийм болчиход зарим үедээ бол би тэр боом овон тэр бол зарим үедээ авч чаддаг шүү дээ. Тийм учраас л одоо миний мөнгийг бол их хэмжээний мөнгө олж ирэх гэж хүн ойлгод байгаа баг. Тэгвэл тэр олсон мөнгийг бол 5,000 цастар олцоход өнөөдөр дэлгүүрт ороод юм авах гэхдээ 5,000 цаанд олж юм авч чаддаггүй шүү дээ. За 5,000 цастар юу авах вэ? За хагас хэлмэх авч чадах уу? За 2,000 цаанд нэг жоохон мах авах. Нэг хөлгөр л авах, нэг тасах авах. Тэгвэл нэг 5,000 цаанд босхорохгүй болчихдог. Ийм их л байгаа. Тэгэхээр бид л мөнгөг бол одоо цаашаа наашаа хөрөнгөлж ийн гэж хүм боддог баг тийм юм биш. Одоо бол ханшин тийм болчиход байна. Нимний материал аа. Тэгэд Батмунхгийн хувьд бол бас юм байна л да. Одоо нөгөө Монгол хүний өөж үз сэтгэл гихчээр
тийм ээ. Оо сайхан болж гинөө гэт ингэдэж штэ. Гэтэл өнөөдөр тэр өдрийн 2-оос 3 5000 төгрөг олохын тулд та маш их тэмцэлтэнд байгаа гэж бодож байна. Танаас илүү хүчтэй чадалтай залуучууд зөндөө болсон, арихтар суусан, таныг дээрлэгсэн тийм ээ. Тэгээ тэр хог болгоноос та 500 төгрөг олох хогийг түүж чадахгүй байгаа штэ. Бас тий. Тэр ч бо одоо хогууд чи ихэвчлэн цочтой бүгд байдаг болсон шүү дээ. Тий, тэгээ шууд хогны машин хурж ирээд ачаад явчихдаг. Мөн үү? Тэгэхээр маш их тэмцлийн дунд тэр нэг 1000 төгрөг, 5000 төгрөг, хаяа нэг 10000 төгрөг л бий болж байгаа гэж би бол бас бодод байна л да. Тэгээ зүгээр ингээд нэг энэ чи явж байгаа нэг шил төгөөд тушаангууд гүччихэд мөнгө толчдаг юм бас биш үү хаа. Ер нь тэгээд өдрийн цагт бол их кэнж гадар километрээр бол их хол явна шүү дээ. Хүүтэн. Тэгээ одоо би өглөө тэндээсээ гарлаа гэхэд бол одоо тэг зөв талаар нэр хорхийн дуслангаар уруудаа замаандаа доош уруудаж байгаа. Тэгээд тэр тэгрээ явсараа дамбар ороод тэгээд дамбаасаа наашаа уруудаж ороод тэгж явж ижил долоон буудл төр идэх юм шүү. Тэгээд долоон буудл ирээд нэг өтгөөг нь. Тэгээд тоолосоо тэгж явж ижил одоо 3-4 мянган сасны юм хийшээд. Зүгээр нэг гадхан гадар очиход 4-5 мянган сасны юм хийчихв. За ингээд өвтрүүлгийн цаг дуусчихвэн. Үзэгчтэй хандаж хэлэхэд та хизээ нэгэн цагт ийм хог ухдаг хүнтэй зуртаар хараа сууж байгаа шиг ярилцаж үтсэн үү? Бидний асууж байгаа асуултыг асууж ярилцаж үтчихсэн үү? Хизээ нэгэн та хэн нэгэн архичнтай өнөөдөр маань архичин маань ирсэн боловч халамцсан байсан учраас буцаагаас ор үзэгчтэй хүнтэй буцаагаас ор аргагүй л. Хизээ нэгэн та архичнтай ярилцаж үтсэн үү? Бүүр гудамжны шалдаа орсон ам амьдралаа үрцэн архичнтай ярьж үтсэн үү? Өмнөх дугаараар гарсан шиг та хэн нэгэн бисекстэй 40 минут 50 минутаас ярьсаж үтсэн үү? Эсвэл та шоронд 7 жилийн ял эдэлсэн, 9 жилийн хүнд ял авч ирсэн тийм шоронгийн гэмт хэрэгтэнтэй ярилцаж үзсэн үгүй. Бид нийгмийн сэтгэл зүг тэрсмээ таны уулзаж уралцах уулзаагүй зочдыг таны хүч чадаагүй тэр зарим нэгэн өнцгүүд тэрс хүч чадаагүй гар хүрдгүүд тэр харанхуй мохруудыг тэмтчихэж байгаа. Сэтгэл зүйчдийг бас айлч сэтгэл зүйч орсон шүүмжилдэг. Гэхдээ би төвлөөр хэлдэг. Сэтгэл зүйч гэдэг хүн бол сэтгэл зүйн талаас нь, сэтгэл судлалын талаас нь зөвлөгөө өгдөг хүн болохоос ш хин нэгэн таалагдах гэж ярьдаг хүн огт биш. Ингээд X унаадын X хөтөлбөрийн өнөөдрийн зочноор хог түүдэг хүн өрөдөн оролцлоо. Энэ хүн бол нэртэй алдартай, үр хүүхтэй, сургууль соёлд нь төгсөгчсөн. Бүх хүнстаа нэг талаасаа хог түүж байгаа юм шиг харагдаж, нөгөө талаасаа хоёрдогч түүхэн хийдэг одоо Улаанбаатар хотын зарим хогноос салгаж авсан юм хүн байна гэж эцсийн үндэ одоо дүнэлтэнд хүрч байна. Ингээд дараашийн X хөтөлбөрийн дугаар хүртэл баярлалаа үзэгчдээ баярлалаа. Супер үйлчлэгэнд юу байгаа вэ? Ширээний ич бүрдэл